Yeah. 20 гаруй нас хүүгийн амьдрал хатуу карате. Үнэтэй машин хараад тэр хүн болохоор царай бараад. Метр 72 ч гэсэн мөнгөн дээр би гараа 50. 20-той охин хүү хоёрын амьдрал ялгаад. 20 гаруй нас хүүгийн амьдрал хатуу карате. Үнэтэй машин хараад тэр хүн болохоор царай бараад. Метр 72 ч гэсэн мөнгөн дээр би гараа 50. 20-той охин хүү хоёрын амьдрал ялгаад. 25 нас эхлэл дээрээ гараад ир. Олон шөнө байсан даван олон бартаа идэ бэр. Нуруу хүн төрөл надаг өвчин намдаагч зурганд бартай. Энжтэй гэсэн залуу одоо тэр сайт. Эго дүүрэн байсан залуус одоо гудамж сайк. Миний цаг гэрэлтэн дундаж үнэтэй сейк. Олон охин эргэн тойронд хэзээ ч би саатах. Энэ миний аавын машин гэж би шаах. Надад хэн ч туслаагүй угаасаа би аав. Хааяа ажил муу байсан ч даан араа дав. Шөнөжин ажиллах болохоор маргааш би бас зав. Охид үеэс үед байсан шинжин хоног караоке. 20 гаруй нас хүүгийн амьдрал хатуу карате. Үнэтэй машин хараад тэр хүн болохоор царай бараад. Метр 72 ч гэсэн мөнгөн дээр би гараа 50. 20-той охин хүү хоёрын амьдрал ялгаатай. Yeah. 20 гаруй нас хүүгийн амьдрал хатуу карате. Үнэтэй машин хараад тэр хүн болохоор царай бараад. Метр 72 ч гэсэн мөнгөн дээр би гараа 50. 20-той охин хүү хоёрын амьдрал ялгаатай. Эргэн тойрон many man бүгд шатан mannequin. 3 жилийн дараа би унан хотоор hurricane. Хүй көргид наун хэзээ зүүхгүй хулиган. Жинхэнэ эр хүн гэдгээ мэднэ надад байдаг олон шинж. Fuck you хөөрхөн байсан чамд байхгүй EQ. Тэнэг шаагаад байвал зүгээр чамд kick. 2 жилийн өмнө явсан охин одоо намайг miss. Тэр үе чи хөөрхөн харин би тэнэг pissed. Хөнгөн цагаан толгой одоо гол нь зист. Надад хийдэг олон зүйл хүмүүс дуудана чи business man. Надад хүмүүс байдаг тэд нар жинхэнэ hot gang. 20 гаруй нас хүүгийн амьдрал хатуу карате. Үнэтэй машин хараад тэр хүн болохоор царай бараад. Метр 72 ч гэсэн мөнгөн дээр би гараа 50. 20-той охин хүү хоёрын амьдрал ялгаатай. 20 гаруй нас хүүгийн амьдрал хатуу карате. Үнэтэй машин хараад тэр хүн болохоор царай бараад. Метр 72 ч гэсэн мөнгөн дээр би гараа 50. 20-той охин хүү хоёрын амьдрал ялгаатай..